байгаа хуулийн төслөө. Тийм учраас бид нар аль болохоор одоо богино хугацаанд хилцээд тэгээ хууль маань батлагдсан өдрөөсөө хэрэгжээд явна гэж ингэж ойлгож байгаа. За, дараах зүйлүүдийг тодруулъя гэж бодож байна. А олон дахин давтагдаад байгаа гишүүдийн асуудал дээр ажлын хэсэг болон одоо манай тодруулга өгч байгаа хүмүүс нөгөө хуулийн шинжлэгдэж байгаа гол амин сунс, гол агуулга ач холбогдол нь юу байгаа мб гэдгийг энэ олон дахин давтагдаад эрсдэл үүсгэх магадaltaа гээд гишүүдийн манд болгоомжлоод байгаа асуудлууд дээр 1 2 3 гэсэн ийм тайлбар ирэмбийг одоо тодорхой өгчмөр энэ. Жишээлбэл би Батэрдэн гишүүний болгоомжлол олон гишүүдийн энэ баг үнийн санал гэдэг дээр нөгөө дадал болоод зуршил болоод тогтцсон зүйлээс төдийлөн бас төрийн албаа хаагчид болон одоо хүмүүс маань шууд салчих бололцоогүй байдаг л да практик амьдрал дээр. А тийм учраас ирэмбийн хувьд технологийн шийдэл, стандартын шаардлага хангасан байдал, за дээрэс нь ажил хийсэн туршлага гээд ингээд энэ зүлүүд хамгийн эхэлж дүгнэгдэж, хамгийн сүүлд нь баг үнийн санал явна гэдэг энэ логик нөгөө дарааллаа хүмүүст их сайн зөв ойлгуулад явчих юм бол зүйтэй. Тийм учраас энэ сайн өөрчлөлтүүдэд та бүхэн маань их тодруулаад хэлээч гэж хэлмээр байна. За, тодруулах зүйл маань цахимаар ил тод болгож байгаа асуудал маань олон нийтийн дэмжлэгч хүлээж байгаа. Цаашдаа бас одоо хуулийн хүрээнд төрийн ажил явах. Ер нь тэгээд одоо тендер гэдэг бол төсөв татвар төлөгчдийн мөнгөөр хийж байгаа ажлын үр ашиг, одоо үр ашигийг л дээшлүүлэх асуудал шүү дээ. Тийм учраас энэ цахимаар явуулж байгаа асуудлаа хэр зэрэг одоо баталгаажуулж эрх зүйн зохицуултыг хийсэн бэ гэдэг зүйлийг тодруулмаар байна. За, дараагийн асуулт. Өнгөрсөн жил одоо ажил хариуцаад явж байхад одоо ингээд бид нар гүйцэтгэлээ хүлээгээд ингээд байж байгаа хооронд ер нь цаашдаа ч гэсэн давтагдах асуудал юу вэ гэхлээр валютын ханшны өөрчлөлттэй холбоотой импортер орж ирж байгаа бараа бүтээгдэхүүний үнийн хэлбэлзэл маш их явдгаа. Тийм учраас нөгөө батлагдсан төсвийн хөрөнгөндөө энэ ажил маань багтахгүй нэ гэд одоо аж ахуй нэгж байгууллагууд маань төсвүүлсэн мөнгнөөс илүү зардал гарчлаа гэдэг ийм хүлээлт, ийм бас аж ахуй нэгжүүдийг хохироож байгаа асуудал маш их гардыг юм байна л да. А тийм учраас энэ үнийн зохицуултыг ер нь валютын ханштай холбогдуулж цаашид үргэлж зохицуулт хийх энэ механизмыг ер нь энэ хуулиндаа яаж оруулж өгсөн бэ гэдгийг тодруулъя. За, маргаан шийдвэрлэх асуудлыг одоо богиносгож байгаа гэж ингэж ойлгож байна. Яг ямар байдлаар богиносгож байгаа вэ? Үнэхээр Монгол орны өөрийнх нь онцлог байгаа шүү дээ. Жилийн дөрвөн улиралтай барилга барьдаг хугацаа маань харамсалтай нь маш их бага. Маш олон ажлууд эхэлдэг, улирлаас шалтгаалаад зогсдог. Тийм учраас маргаан шүүхтэр удаал яваад ах юм бол энэ улирлын шин чанартай байдлаар ажил маань үр ашиг нь одоо багасаад хугацаа сунаад яваад байдаг. Тийм учраас энэ хугацааг ямар байдлаар богиносгож шийдсэн бэ? Энэ бол маш чухал одоо хүлээлт үүссэн асуудал гэж хэлмээр байна. За, хамгийн төгсгэлд нь энэ хариуцлагын зохицуултыг ямар байдлаар яг тодорхой болгосон юм бэ? Тэр төрийн албан хаагчдын хариуцлагаас гадна тэр хар лист гэд маш олон хүмүүс ярьж байна. Яг үнэ хэлэхэд үнэхээр ажил хариуцаад ажиллахад юуг мэдэрдэм бэ гэхлээр тухайн салбар компани тухайн одоо салбаруудаас тендер авдаг бүр нэр байдгийн билээ ш. Цүнхний компаниуд гэж. Ажилчин байдгүй, техник тоногт хөрөмж байдгүй. Тэгсэн мөртлөө тендер аваад байдаг. Энийг зохицуулсан гэдэг хариултуудыг өгж ин тэгтээ яг яаж вэ? Хариуцлагажуулах энэ асуудлаа яг ямар байдлаар хийсэн бэ гэдгийг илүү тодруулахыг хүсэж байна. Баярлалаа. За, ойрл гүшүүн ажлын хэсгийг хариулъя. За, цогцлог гүшүүний асуултанд хариулъя. За, нэгдүгээр засгийн газраас өргөн мэдүүлсэн төсөлд холдон авах ажиллагааны дэвшилтэд шинэ алхмуудыг бол санд болгож оруулж ирсэн. За, манай их хурлын гишүүдийн өргөн барьсан хуульч гэсэн иймэрхүү сандуудаас орж ирсэн. Нэгдүгээр тул дотоодын үйлдвэрлэлийг дэмжих бодлогыг бол төлхүү одоо дэмжиж өгөө. Дотоод үйлдвэрлсэн бараг импортоор орж ирж байгаа бараатай нийлүүлж багцлснаас шалтгаалan дотоодын үйлдвэрлэлийн бараг худалдан авах боломжгүй нөхцөл үүссэн гэж би түрүүн статистик тоонуудыг хэлсэн. Хоёрдугаард урьдчилсан худалдан авах ажиллагааг хэрэгжүүлснээр засгийн газрын төсөл хөтөлбөрийн одоо худалдан авах ажиллагааны төлөвлөлтийг босронгуй болгох шуурхай байдлыг хангах за төсөв хэмнэх боломжийг бүрдүүлж өгнө гэж үзэж байгаа маа. За, гуравдугаар цахим худалдан авах ажиллагааг оруулж ирж байгаа. За, ингэснээр цахим худалдан авах ажиллагааг нэвтрүүлснээр худалдан авах ажиллагааны ашиг сонирхлоос ангид байх өрстөнд ил тод байдал нэмэгдэх боломжтой гэж үзэж байгаа маа. Дөрөвдүгээрт ногоон худалдан авах үйл ажиллагааг дэмжиж байгаа. Энэ бол Монгол улс доктортой хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх, за, уур амьсгалын өөрчлөлтийн Парисийн хэлцээрийг одоо хэрэгжүүлэх
За энэ дэлхийн нийтээрээ байгаль орчныг хамгаалж байгаа энэ бодлогын хүрээнд байгаль орчин дээлтэй техник технологиудыг болов дэмжиж энэ сонгон шалгаруултыг хийх худалдаанх ажиллагааг дэмждэг болё гэсэн ийм одоо гол зарчмын сандууд орж ирсэн. За ажлын хэсгээр бид бас одоо тодорхой сандуудыг оруулж ирж байгаа. За хамгийн сайн үнэлэгдсэн тендерийн тухай ойлголтыг тодтгон найруулах асуудлыг ажлын хэсэг дээр бол ярилцаад хамгийн гол нь чанар техникийн үзүүлэлт үнэлгээгээр шалгарсан шаардлага хангасан тендерүүдийг дараагийн шатанд үнэлэх гол шалгуур болгоё гэж оруулж ирж байгаа маа. Одоогийн тендерийн хуулиар 27 дээр бол хамгийн бага үнийн санал өгсөн тендерийг хамгийн сайн тендер гинэ гэсэн тодорхойлт байгаа. Тэгээ энэ тодорхойлтыг бол засаж одоо оруулж ирж байгаа. За ингэснээр хамгийн сайн ялагчийг тодруулах худалдан авах ажиллагааны суурь ойлголт тул одоо хилцүүлэгт оролцож байгаа олон хүмүүс бас энэ сандыг бол зөв зөвтэй гэсэн ийм ойлголтод төрж нэгдсэн. За дараа нь бол засгийн газрын төсөлт худалдан авах ажиллагаатай холбоотой гомдол гарахтаа барьцаа төлбөр авахар тусгаж оруулж ирсэн юм аа. Энэ нь бол өрсөлдөөн нэг хязгаарлсан харилцан хяналт тавих тогтолцоог судруулсан. За төрийн байгууллага албан тушаалтанд гомдол гарах иргэний эрхийг бол хүндэж хаасан байсан юм аа. Тийм учраас үндсэн хуулийн шинжтэй ийм зөрчлөлт үүсэх боломжтой байгаа учраас за бид нар тендерт оролцохдоо тавьсан дэнчин буюу 20 сая төгрөг хүртэлх одоо барьцаа хөрөнгийг нь хэрвээ гомдолгүй тендерийг удаашруулах төрийн одоо ажлыг хүнд суртлыг бий болгож бас энэ одоо тендерийн дундаас ашиг орлого олох энэ боломжуудыг хаах зорилгоор ийм заалтыг бол оруулсан. За тэгээд улсын их хурлын гишүүдээ санаачилсан шууд гэрээ байгуулах ийм одоо санал орж ирсэн. Дотоодын үйлдвэрлэл эрхлэгчдэд харьцуултын үнийг 2 дахин өсгөх замаар давуу эрх олох санлууд нь ерөнхий гэрээ цахим худалдан авах ажиллагааны зохицуулалтаа давтсан харьцуултын үнийн одоо давуу эрх олгох заалтын үндэслэл тооцоо мөн. За гадаадын хуулийн этгээдийн худалдан авах ажиллагаанд оролцох тендерийн босог үнийн хэмжээг хуулиар биш улсын их хурл тогтоодог. Тэгэхээр энэ хуулиудтайгаа зөрчилдөж байгаа учраас дэмжих боломжгүй гэж бид нар бол үзэж хассан юм аа. За ингээд бол ер нь хуулийнхаа нэр томьёог бол засаж залруулаад энэ одоо зүйл заатуудыг оруулсан. За цогцлон сайд сая бас асууж байна. Ер нь энэ төрийн албан хаагчтай яаж хариуцлага тооцох вэ гэж. Ер нь бол төрийн албан хаагчийнхаа хувь зөрчил дутагдал гаргасан тогтоогдвол төрийн албанд 10 жилийн хугацаагаар ажиллах эрхгүйгээр чөлөөлөгднө. А хэрвээ эрүүгийн шин чанартай ашиг сонирхлын зөрчил гаргасан нь хуулиар тогтоогдвол энэ нь одоо эрүүгийн ноцтой зөрчил үүссэн гэж зордныг шүүх.